Одоо аав руугаа залгаад хайртай гэж хэлэх боломжтой юу? Хаанага. За, хайртай шүү. Яасан шүү? Хайртай шүү. Яасан? Гү зүгээр. Аав зүгт хайртай шүү. Аавыгаа гоё баярлуулаарай. Гоё гоё гэж бүтээгдэхүүнийг бэлэглэе. Баярлалаа. За. Та аавтайгаа өнгөрөөсөн хамгийн гоё дурсамжуудаа нэрлэж. Хүүхд байх даарж өрөөд явж байхад гар нэг халуун баг гар барьж их юм гоё байдаг байсан. Аха. Аауд өдрүүдээ гоё тэмдэглээрэй гэж юу гэж байна. Баярлалаа. Баярлалаа. Манай аав нөгөө намайг хүүхэд байхад миний шүдийг янзлуулж өгөөд, тэгээ тэр үед нөгөө зайрмагийг ийм цаасанд ороогод өгдөг байсан аахгүй юу. Тэгээ зайрмаг авч өгдөг байсан. Ганцарангийн дагуулж яваал тэврээл. Лаки жижиг бэлэг өгч. Баярлалаа. Баярлалаа. Хүүхдүүдтэй авчи. Бид нар ч одоо хөдөө сургууль амрахаар хөдөө гарчдаг байсан. Хүүхэд нь тэгээд аав одоо нөгөө тодорхой хугацааны дараа эргэж ирэх тэр л их гоё байсан. Аавдаа ер нь хэрэг хайртай гэж хэлдэг Оо бай., маш их хайртай шүү дээ одоо. Тэгээ 80 гарцсан хөшин байна. Та аавыгаа гоё баярлуулаарай. Тэгээд лаки жижиг хэмжиж бэлгийг өгч байна. Аавтайгаа өнгөрөөжсэн хамгийн гоё дурсамжуудаа сайн нэрлэж гэвэл. Гоогохтой шатар тоглодог байсан. Ажлаа таад ирэхтэн. Тий. Аавдаа ер нь хэрэг хайртай гэж хэлдэг вэ? Аа, хэлдэг. Аавдын баяр өдөр байгаа. Аа, за. Аавыгаа баярлуулаарай. За. Тийм, гоё гоё гэж бүтээгдэхүүнийг бэлэглэе. Баярлалаа. За, баярлалаа.